Өдөр мөрөг ирэх мэд зэгштэй өнөөдрийн зочинтойгоо ярилцахад бэлэн боллоо. Өнөөдөр студид зочноор шинжлэх ухааны академийн одоо орон геофизикийн хүрээлэнгийн газар хөдлөл судлалын салбарын эрдэм шинжилгээний ахлах ажилтан доктор Бацаах ирсэн байна. За өнөөдөр студид урилга хүлээн авч ирсэн танд баярлалаа. Өнөөдөр хоёулаа одоо газар хөдлөлийн идэвхтэй бүсэд оршдог Монгол орны хоёр газар хөдлөлийн талаар дэлгэрэнгүй ярил иргэдэд бас хэрвээ ямар нэгэн гамшиг ослол болвол яаж өрдсөн сэргийлэх байдалтай байдаг вэ гэдгийг бас дэлгэрэнгүй ерөнхий ойлголт авчиха зүгээр болов гэсэн үүднээс өнөөдөр таныг студид зочноор үлсэ. Аюула шинжилгээгээ өгсөн хариу үсэр гарц учраас маск аваад ярьчих. Тэхүү. Тэгвэл бас дуун арай илүү цэвэрхэн сонсогдох байхаа. За. Хамгийн одоо сүүлд үзэгчдийн анхаарлын төвд байгаа газар хөдлөлт чи одоо нэг хөвсгөлийн хаах шүү дээ. За яг тийм. 1 сарын 12-нд болсон одоо орон нутгийн цагаар бол 5:30 үед юм уу орой? 6.5 магнитуд газар хөдлөсөн шүү байгаа. Энийг ингээд давтан хөдлөл үргэлжлээд байна гэхээр яг газар хөдлөл судлаач биш энгийн иргэд бидний хөдлөл их тийм сонин ойлголт бараад нэг газар хөдлөлтэй тэр нь давтаавал ингээ үргэлжлээд байх гэхээр жоохон ойлголт таар байна. Тэгэхээр энийг та тайлбарлаж өгөөч. Энэ нь ямар учир шалтгаанаар болсон газар хөдлөлийн давтаад байна гэдэг нь энийг хэзээ хүртэл давтах вэ? Одоо нийтдээ хичнээн юм газар хөдлөл том жижиг гэнэ бүртгэгдсэн байгаад байна тэр орчимд. За. Ер нь бол нэг сарын энэ жил одоо 1 сарын 12-ний үүрээр 5:30 минут орчимд ханх сумын орчимд гад хүчтэй газар хөдлөсөн. 6.5 орон нутгийн одоо сүлжээ станцын мэдээлэл 6.5 магнитуд гэж байгаа. Олон улсын арай жоохон өөр магнитуудын шатлбараар бол 6.8 хүрсэн. Яг олон улсын жишгт бол 6.8 гэж байна. Олон улсын тэр нь жоохон холын газар хөдлөлтийн одоо холын хол бүртгэсэн станцуудын мэдээлэлээр бол. Тэгээд энэ хөдлөлт маань бол ерөнхийдөө бол 30 жилийн дараа болж байгаа ийм төрлийн хөдлөлтөө. Хүчтэй одоо 6.5 магнитуудын газар хөдлөлт маань 30 жилийн өмнө одоо 1991 оны 19 сард болж исэн юм билээ. Тэгэхээр бол одоо үүнээс 30 жилийн зайтай гээд өлдсөн. А ерөнхийдөө манай Монгол орнд болж байгаа газар хөдлөлтүүд маань хүний амь эрсдсэн тийм түүхэн тохиолдол их цөөхөн. Одоо бид нар санаж байгаа 1957 оны Говалтаан гэдэг нэртэй Баянгорд болсон одоо их бүгдийн нуруунд болсон газар хөдлөлт маань 10 гаруй хүний амийг аваа явсан. Энэ бол голцоо байшин барилга биш. Хад чулуун нурж ингээч хүний амь эрсчээсэн юм билээ. Тийм болохоор одоо бидний ой санамжинд бол энэ газар хөдлөлт маань нэг тийм аюултай үйлдэл гэж тооцогддог. Гэтэл одоо манай Монгол улс маань бол одоо нутаг дэвсгэр сүүлийн одоо 100 жилийн өмнө одоо 20-р зуунд 4 удаа магнитуд 8 гарсан газар хөдлөлт болсон байдаг. Дэлхийд дээр ихэд одоо 2 жилдээ л нэг дунджаар бодоход бол нэг удаа тохиолддог. Одоо нэг 100 жил хөл 25-30 удаа болсон байхад тэрний дөрөв нь манай Монгол улсын нутаг дэвсгэр болсон байдаг. Энэ одоо 1905 оны цэцэрлэгийн булнай. Цэцэрлэг гэхээр Арангай ангилалд тарж байна. Энд чинь яг юуных болж байгаа хөвсгөл нутгийн. Аа за. Одоо болж байгаа хөвсгөл нутгатаа тарж явж байгаа. За тэгээд 1931 оны Уршаа хил руугаа болтаач хурагшаа. Танд яг тэрийг харуулж зураг байна. Газар авидэрсэн. За энэ одоо бол яг Монгол улс газар хөдлөл газар хөдлөлийг судалж эхэлснээс хойших томоохон 8 баалаас дээш газар хөдлөл гэж ойлгож байна. За, ер нь бол манай газар хөдлөлийг судалгах албан маань 1957 онд байгуулагдсан. А за. Гэтэл яг бид нар чинь түүхэн одоо мэдээллээр бол 1905 оны хавьд зэрэг маш ойрхон байсан болохоор мэдчихсэн байна. Тэр чинь юу болж ирсэн гэж энэ газрын аав одоо нэлээд том ангаагаад буцаад орсон, мал орсон. Одоо яг сэрэгжт хүний одоо нэгтл баг байсан болохоор хот суурийн газар байхгүй бараг шахуу одоо даа хөрөө гэж байсан тэн тэр бол одоо мэдэгдсэн гэхдээ тэнцээ бол байшин нуур хараггүй одоо тийм том өсрөл хоёр дахин руу байшин байсан гол хагарал нь нөгөө яг хүний олон хүний газар биш зүгээр тал хээр газар байсан тийм байна. За эхнийх нь 1905 он гэдэг энэ дээр харагдаж байгаа тийм 1905 он 8.2 ерөөсө 2-7 ангийн зайтай хөдөлсөн 8.3 магнитудын газар хөдлөлт цэцэрлэгийн бай болно ангаа явдаг. Дараачих нь одоо 1931 онд болсон энэ урд хил дээр заг дээр энэ хүний үнийг газар хөдлөлт энэ дээр бас нэлээд хөдөлсөн. За тэгээд 1957 онд нэлээд хүчтэй хөдөлсөн. Энэ бол одоо бидний мэдвэш одоо бид нар түүхэн одоо түүхэн биш одоо бид нар багчаар хэмтсэн ийм хөө газар хөдлөлт бол эхэлж байгаа 1957 онд бол энэ газар хөдлөлт Говалтаа нуруунд хөдөлсөн. За энэний дараа бол 1967 онд Монголын газар хөдлөлт. За энийг бол нийслэлийнхэн бол их мэдсэн. Одоо нийслэл хот маань одоо нэлээд барилгацсан 4-5 давхар тоосон байшин бий болцсон. Тэгэхээр одоо хуучнаар арт кино театрын орчимд бол байшингийн хан таагарсан шохоо нурсан тийм Монгол төхөрч одоо булганж бол таарж байгаа. Одоо булганы Монгол сум. Булганы Монголд газар хөдлөхөд Улаанбаатарт мэдэгч нэ гэж байна. Улаанбаатарт бүр мэдэгдэхэр байх уу? Одоо тэр чинь 7 гаруй магнитуд хөдлөхөд байшин барилгад суралт үүссэн. За саяын одоо 6.5 магнитуд
түүнээс цааш 500 км орчим цааш хөвсгөл хөдлөхөд Улаанбаатар хот бол иргэдвэл их мэдэрсэн. Энийг бол одоо өндөр байлгад байсан одоо зарим байшин конструкцаасаа болоод хүн бол 530 үед сэрсэн, айц сандарсан юм хөөцөлд ажигласан. Тэгэхээр ер нь хол цай гэлтгүүгээр нөгөө хүчтэй л бол далаацсан дагаад өргөн байдığım байх тийм. За далаац дагаан өшөө энэ чинь нөгөө резонанс гэж юм байдаг. Өөрийн хувийн давтамж. Тэр одоо 500 км сэрж байгаа зөнгөлөх долгионд юу бол 2 орчим гэрч 1.5-2 орчим гэрчтэй ингэж зөнгөлөх долгионд орж иж байгаа. Хотын ингээд гол дагсан бүсд бол бас 2.2 орчим гэрцийн зөнгөлөх давтамжтай. Тэгээ барилга байш нь өөрөө болсон. 2 орчим гэрцийн давтамж гэхээр одоо бид нар яаж ойлгох вэ? Одоо яаж ойлгох вэ? Арай нэг хүч секунд дуурж ирнэ үү гэдэг. Уугүй тэрэнд биш. Секундэд 2 давалгаа орчиж ийн гэсэн үг. 2 гэрцэгт чинь ингээд. Тэгэхээр чи одоо нэг хүүхдүүд чинь бид нар чинь тоглож явах чинь хачин савлуур дээр тоглож очих ингээл итайхан гээцэн тааруулаа л агуулна тийм маш өндөр гардаг штэ. Тэр сэрэн шиг л адилхан ингээл гээцэн давтамжууд нь таарчад байгаа. Энийн судалгааг бод бас хийх шаардлагатай. Зарим тоо баримт ингээд бид нэр цөөхөн ганц хоёр барилга дээр л бид нэ тооцоо хийж исэн. Одоо хамгийн сүүлд бас 1975 оны хойд үлээ. 57 оноос хойш 67 оны могдыг би ярьж байна. Тэгээд дараагаар 80-а дунд бол нэг тийж айх төр хөдлөөгөө бидний мэдэх бол одоо 98 онд одоо урагшаа дунд говьас ирсэн юм хүчтэй хөдөл болсон. Одоо яг сая нэг сард болсон ханхын газар хөдлөлт чинь давтан хөдлөлтүүд нь айгүй их байна гэдэг байгаа шүү дээ. 3.5-аас дээш гарцсан бүр 200 болсон байлгаала. Та одоо яг энэ давтан хөдлөлийн талаар нэг за тийм би ерөнхийдөө бол нэг сарын 12-нд ингээд хүчтэй хөдөлсөний дараа өдөртөө 1500 хөрсөн тийм давтан хөдлөлт болж ирсэн. 1500. Одоо энэнийхэн тоо нь бол цөөрөөд арай сөрөөд өдөртөө 300 орчим болсон. Энэ давтан хөдлөлтийн хүчин ч нэлээд өндөр байсан. 6.5-та хөдөлсөний дараа бол 5.6-та хөдлөлтүүд ажиглагдсан. 4-т хөдлөлтүүд маш олон болсон. Тэгэхээр яг энэний өөрийнхөө гормынхаа бид нар одоо өөрийнхөө гормынхаа дагуу ингээд тоон цөөрөө явж байгаа. Гэтэ итвчлэл одоо хүртэл өндөр л хэвээр байгаа. Нийтдээ бүр одоо яг давтан өнөөдрийн байдлаар бол одоо 40 гаруй мянган хөдлөлт болчиход байна. 40 гаруй мянган газар хөдлөлт хүн тэнчэнэ. Тэр орчим 3.5-аас дээш газар хөдлөлтөө мэдрэгдэм гэдэг юм байлээ шүү дээ. Тэр нь хэд байна? Тэр нь 170 орчим байж байгаа. 170 орчим. Тэгэхээр тэр ч одоо иргэдэд мэдрэгдэнэ л гэсэн үг шүү дээ. Яг голомт 3.5-тай газар хөдлөлтөд голомтд нь байгаа хүнд мэдрэгдэнэ. Энд чинь ерөөсөө нийт талбай нь бол одоо эн чинь бас 2000 км хавтгаад өрүүлж байгаа апнат дээр болоод байгаа процесс. Одоо би энэ бас зураг бэлтцэн. Тэр очвол үзэгч таарвал энэ хөвсгөлийн нуур байна. Бараг нуураасаа том шахуу талбай дээр ингээд улаанаар газар хөдлөд байгаа. Ерөнхийдөө нуурынхаа баруун хойд талдаа зөнхлөд явчихж байгаа газар хөдлөлтүүд маань. За энэ орчин бол ерөөсөө л хөвсгөл нуурын орчин бол нэлээд идэвхтэй бүс тооцогддог. Бид нар санаж байгаа бол одоо Кизилийн Орсын холбооны улсын дэнд Кизил дээр 7.3 магнитудын газар хөдлөлт хэд хэд болсон байдаг. За цаашаа яваад бол одоо Горн Алтай 2003 онд 9 сарын 24-нд хөдлөж исэн. Ингээ энэ орчин бол маш их хөдөлттэй газар аа. А энэний гол шалтгаан нь бол юу вэ гэвэл ерөнхийдөө байгаль нуур, хөвсгөл нуур маань одоо хүн холбоотой гэдэг энэ шиг хоорондоо ягаад рифтийн бүс гэдэг тэлтийн бүсийг тооцдгийг. Тэгээ энэ процесс бол хавтгаад дээр дэлхийн дээр байж байгаа үндсэн одоо царц мандал маань бол тэлж байгаа. Хоёр тишээ болж энэ нуурын одоо хэдэн одоо 10 сая жилийн дотор нуур үүслээ, юм гүнзгий нуурслээ. Энэ цааш яваад далаа тэнгис болох одоо байж болох тийм магадaltaй. Аа нэг шалтгаан манай Монгол орны газар хөдлөж байгаа. Хоёр дахь шалтгаан нь бол гол нэлен том шалтгаан нь бол энэ энтхийн хойг нь одоо магна Евроазийн картон руу мөрөгж шахаж одоо 30 хэдэн сая жилүүд ингээд түлхээл яваад байгаа. Энийн одоо үйлдэлээр бол дэлхийд хамгийн өндөр гемлайн нурууд үүсэж байна. Энэ гав алтай одоо нурууд алтай нурууд байж энэ цаашаа саяны нурууд ч одоо энэ чинь бас там гаж үүсэж шин залуу нурууд одоо үүс уулуудыг үүсгэж байгаа. Аа. Ингээд уул үүсэх нь нуур өөрөө далаа тэнгис болно гэхээр газар хөдлөл гэдэг чинь өөрөө бүр дэлхийн үүснээс эхлээл тогтмол ингээд явж идэг тектоник автонгоодын хөдөлгөөнөөс үүсээд бид нар бас нэг 10 жил ерөнхий боловсролын сургалт сурчихлаа. Ерөнхий ойлголт бол авсан байх шүү дээ. Гэтэ одоо бас зарим үзэгчд маань эргээ мартсан байж магад. Хоёулаа тэр ойлголтыг сэргээ. Газар хөдлөлт гэж юу вэ? Ерөн газар хөдлөлт маань бол дэлхийн царц мандал болж байгаа процесс. Одоо хэв гажилтын процесс дарагцсараа шахацсаар байгаад энэ хэв гажилт нь одоо нэг том бүтэн биеийг хуваах хүчтэй өрөөдрүүл. Энэ нь одоо задраад одоо газрын
газрын гадаргуу дээр хагарал үүсэж байгаа. Ерөн газар хөдлөлийн хүчээр ярих юм бол 5.7-оос илүү хүчтэй газар хөдлөлт тохиол газрын гадаргуу дээр эвдрэл үүснэ, хагарал үүснэ. За манай энэ хөвсглийн газар хөдлөлийн гүн маань бол нэг харьцангуй гүйхэн 10 км гүнд болсон. Ийм тохиолдолд бол ийм дараах хөдлөлт маш их ажилладаг. За манай одоо 1970 донд болсон бүрэн бүтээлийн нуруунд дээр бас газар хөдлөж ирсэн. Энийний дараа бол маш олон авторшокууд бас дараах хөдлөлтүүдийг бүртгэсэн. Тэгтээ тухайн үеийн одоо станцын боломж нь юу вэ гэсэн бол 2 магнитуудыг бүртгэж ирсэн. Одоо 2.15 магнитуудын газар хөдлөлтийг бүртгэж ирсэн бол өнөөдөр бид нар энэ чинь бол 0.5 1 магнитуудаас нэгээс бага магнитуудын газар хөдлөлтийг бүрэн бүртгэж байгаа. Түүнээс гадна манай инженерүүд очоод энэ чинь хөвсгөл нуурын орчинд бол одоо том зөврийн 3-4 станц тавьсан байгаа, байршуулсан. Энэ автомат горим дүүр мэдээлэл шууд Улаанбаатар руу өгч байгаа. Тийм болохоор бид нар хөвсгөлд ингээд маш сулхан хүртэл одоо 1 магнитуудаас бага хөдлөлийг хүртэл цаг тухайд нь бүртгэв. Тийм учраас 40 мянга гарч байгаа. Ийм их гараад байгаа шүү дээ. Гэн 3.5-аас доош мэдрэгддэггүй юм чинь зэрэг заавал бүртгэх шаардлага байдаг юм уу? За энэ дээр бол бас их сони асуудал та. Яг бол бид нар бол газар хөдлөлт судлаач бид нар ажиллаад мониторинг хийгээ явьж байгаа. Энэ дээр дэлхийд дээр нэг үндсэн хууль гэдэг Гутенберг Рихтерийн хууль. За. Энэ нь юу вэ гэвэл маш хүчтэй хөдлөлт маань бол өөрөө цөөхөн хөдлөлийн одоо хүч багатай хөдлөлийн хоорондоо тоо нь бол тийм хоорондоо уялдаатай байдаг. За нэг одоо бид нар шулуун логарифмын тооны логарифм дээр хэм бол зэргийн логарифм ярих юм бол энэ шулуунтай байдаг. Тэгээ энэ дээр одоо бид нар яг а бай value гэдэг байдаг. Одоо а гэдэг нь бол одоо итгэвчлийн одоо b a b гэдэг одоо бид итгэвчлийн яг юугаа ярь явчдаг. Activity гэж яваад байдаг. Тэгээ энэгээр бол энэ гормийн судалгаагаар энэ хоёр тоон дээр хийдэг. Тэгэхээр ерөнхийдөө сул хөдлөлтөд бүртгэж явснаар бид нар хэдийн энэ хүчтэй хөдлөх болох магадлыг сайн тооцоолж чадна. Бүх хөдлөлтийг тэр тухай бүрт нь сайн судалж ижил ирээдүйд ирэх том одоо газар хөдлөлтийг урдчилж яриа судлах боломжтой гэсэн үг. Бид нар бол газар хөдлөлт судлахад бол одоо бид нар юу яадаг ерөнхийдөө олон улсын ингээд практикаар хад бол урдчил таамаглах процесс бол явагддаг. Энэ бол дунд шатны, дунд хугацааны, их одоо их хугацааны, бага хугацааны гэж явждаг. За бага хугацааных бол одоо ийм газар хөдлөлийн дараа ингээ хөдлөж штэ. Тэрний газар хөдлөлийн ерөнхийдөө хүчтэй хөдлөлийн өмнө бас ийм хөдлөлт ажилладаг. Өмнө одоо жишээлбэл одоо говалтаа жишээ хаан гэдэг манай арт хүмүүс мэдэн штэ. Үхэр мөөрөх одоо туглаа цааш нь явуулахгүй, уул руу явуулахгүй гэдэг. Энэ нь юу гэж нэг бол одоо газрын гүнд болж байгаа тэр деформац хэв гажилт маань бол өөрөө чахраа дуугараадаг. Тодорхой хэмжээний физик орон зайны өөрчлөлт орулдаг. Тэгэхээр амьтан бол энийг мэдэрч байна. Бид нар үлшээлэл 16-аас 16,000 хүртэл герцийн давтамжтай дуу авиаг сонсдог. Тэгэхэд бол нохоо бол энэс энэ диапазоноос илүү сонсч чаддаг. Тэгэхээр бидний сонсохгүй юмыг нохоо өхөр амьтад одоо сонсоод байдаг. За түүнээс гадна энэ хүчтэй газар хөдлөлтийн үнд процесс болдог. Ямар процесс вэ? Мэдээж энэ чинь царц мандлаа шахаад явж байгаа болохоор ус, гүнд байгаа ус. Ус нь өөрөө хайш явахгүй бол шахацсаар бол дээшээ гардаг. Тэгэхээр гүний усны одоо дээшээ болох процесс, доошлох, янз бүрийн өөрчлөх процесс гардаг. Бид нэр энийг бас ажиглаа сууж идэг, ажилдаг багчуд байж байгаа. Тэгэхээр өөрөө л одоо манайхан ярьдаг шүү дээ. Хүчтэй газар хөдлөлтийн юм тарга ичнээсээ гарсан байдаг. Тэрний одоо яагаад гэвэл бол ус нь дээшээ гараад ирэхээр тарга ичсэн таргыг сэрээгээд гарах магадaltaй. Бас ийм холбоос байдаг. Гэх мэтчлээ амьтад бас илүү мэдрэг өрдчилж таах боломжтой болж шүү дээ. Тийм тааж байгаа. Тийм мэдрэмж юм хэм үү? Бид нар бол одоо манай Монголд 1957 онд анхны багчаа суурлаж исэн бол одоо төв шуудангийн одоо урагшаад одоо төв номын сангийн Сталингийн номын сангийн хажуу суурлаж исэн бол өнөөдөр манайх бол 140-од станц суурлуулсан байна. Энэ бол одоо бас л их сайн тоо. Гэхдээ одоо хоорондын зай нь бол 250 км, 150 км ийм зайтай байдаг. Хөгжилтэй орнууд одоо яг 20 км-ийн зайтай станцууд тавьсан байдаг. Энэ бол маш одоо хэд дахин одоо зэргээр их бол 10 дахин илүү нягтаар тавьсан. Тэр жижигхэн газар бол одоо Япон, Солонгос гэх мэтлэн улсууд бол маш олон станц тавьдаг. Одоо ер нэг за амьтад өөрчлөлт мэдчихсэн байна. Яг хүн өөрөө хамгийн хурдандаа хэдийн хугацааны өмнө одоо тэр том хүчтэй газар үлдэхийг мэдхөө. Японд гэвэл одоо жишээлбэл нэг минутын өмнө ч юм уу мэддэг гэж би зүгээр хэдэн жилийн өмнө сонсч байсан юм. Яг хүчтэй газар хөдөлчөөд эн чи өөрөө долгион тарахч байгаа. Яг анхны хөдөлгөөс нь өмнө бол мэдэх боломжгүй юм бол цагаа. Тэр бол одоо яг хаа ерөнхийдөө маш олон төрлийн одоо физик орны зайг хэмжилтийн багажууд тавьсан байна. Газрын гүнээс бол радоны хий гарах, ксеноны хий ялгарах, энийг бүртгэх станцууд
геофизикийн станцууд манад одоо Улаанбаатар хотын орчимд 6-аг цорилдсан байж байгаа. Энэ ажилтаа явуулаад байж байгаа. Тэгэхээр энэ чинь газрын гүнээс бол тэгтээ дүр ялгарч байгаа. Газрын гүнд ялгарч байгаа процесс одоо хийвэл энэ газрын гадарга дээр үүссэн хагарлын дагуу дээшээ гарч хөөрч гардаг. Энийн процессыг бас бид нар судалдаг. Одоо бүрт судны судалгаасаа илүү бид нар бүртгэж авч байгаа. Одоо Японд энэ төр арай бас манахаас одоо юу гэдгийг ойрхон ойрхон газар төр багжин байдгаас дав юм байна. Өөр юугаараа дав байна яг нэг газар хөдлөлийн салбар дээр юу гэдгийг арай өрдчил би бол мэдээд байна гэж бодсон үгүй юм байна. Одоо чинь 2 минутын дараа газар хөдлөх гээд байна гэдэг сэрэмж юм жигүй байхгүй юу яах ч аахгүй. Яг газар хөдлөлөө. Тэгэхээр өөрөө тэр долгион нь одоо шил одоо би хаана их одоо ногдод юм уу газар хөдлөлөхөд та өөрөө нэг нутгатнд байж байгаа хүн одоо хот руу уцсаа за чи манад хүчтэй хөдлөлөө шүү гэхэд бид нэр тэр могдын долгион нь бол хизээр их байвал одоо нэг 300 км-г тооцоход бол эс долгион нь 100 секунд дараа хэлж байгаа байхгүй 100 орчим секунд дараа минут гаруй дараа тэгэхээр п долгион нь одоо арай хурд ирнэ тэгэхээр тэрийг ажилласан юм байдаг хөвсгөл аймагт шил ханх сумын одоо засаг даргатай холбогдсон яриад тэгээд тэр хүн бол хэлж ирсэн яг хүчтэй хөдлөлийн үн ингээд хөшиг хөдлөөд нэг тийм давалгаа үүссэн гэж байгаа. Энэ нь нэг хүч султай п долгион. Тэгээд дараагар нь одоо зөнхөн цохилтууд нь орж ирсэн. Эс долгион орж ирсэн. Тэгэхээр хүн алийг бас ялгасаарлах хэрэгтэй. Тийм байна. Тэгэхээр ерөөсөл зай тодорхой зайны дагуу ингээд автомж ирж байгаа гэдгийг өрдчлээд мэдж чадсанаар тэр одоо хол зайтай байгаа хүмүүсээд юу гэдгийг боломжлуулах юм сэрэмжлүүлэх тийм л нэг арга чарга байх юм байна шүү дээ. Тийм, ерөнхийдөө манай Улаанбаатар хотын хувьд одоо амжиж анхаарал систем гэдэг байгаа. Энэ бол онцгой байдал ерөнхий гадаа байгуулсан. Ямар систем гинэ? Амжиж анхаарал систем. Амжиж анхаарах систем за. Энэ бол бүрэн бүтээлийн уруу, могод, урагшаага дэрэнгийн орчим, газар хөдлөх юм бол энэ орчим одоо станцууд байрлуулсан, мэдээлэл өгөөд автоматар бодоод ерөөсөө газар хөдлөлтөө бүртгэж аваад Улаанбаатар хотод гамшиг үзүүлэхээр хүн амын одоо эрсдэл маш өндөр байш нурхаар хэмжээд болох юм бол Улаанбаатар хот орчим нийт Улаанбаатар хотын нутгад дэвсгэдэг 50 гаруй тийм дуу тохоо байгаа. Энэ бол сургууль, ихтэлгүүр, шуудангийн дээр байдаг дуу тохоо гэдэг. Одоо ингээд утахгүй 3 сарын 25-нд тэнд бас сургалт явагдана. Тийм жилд нэг сургалт явагддаг шүү дээ. Дөрөвдөх пүрүү гариг байдаг. Сарын энд дээр сургалт явагдана. Одоо өнгөрсөн жил одоо ковидтэй болохоор бас нэг тийм сайн аргач явагдав. Урдчлан бол их том сургалт явсан шүү дээ. Тэр яг жинкнээсээ дууд тохоо зарлаа. Жинкнээсээ аюул ирсэн тийм тохиолдол байна одоогоор. За Аз болох тийм тохиолдол байхгүй. Харин сургалттай байсан. Тийм. Тэгэхээр тийм учраас одоо манайхаа юу гэдгийг газар хөдлөлгөөд би хоёрыг яриад байгаа ханхад ингээд 40 мянган гаруй газар хөдлөлчлөө 6.5 болчлоо. Гэхдээ нэг ч одоо барилга байгууламж сүйдээгүй ч юм уу хүн эрсдэг учраас оо газар хөдлөлтөд чинь байдаг юм байна гэд ойлгоч хөөдэй гэж би бас жоохон эмзэглээд байгаа байхгүй. Тэгэхээр ер нь л хүн болгон им сэрэмжтэй хизээч одоо юм тохиолдож болно гэдгийг ойлгох хэрэгтэй. Дээрэс нь Улаанбаатар хот ч бас өөрөө их эрсдэлтэй бүсд байдаг уу. За Улаанбаатар хот маань бас их тийм хуучин бол бид наа одоо 90-ад оноос өмнө бол Улаанбаатарын хот барилгын төлөө хийхдээ бол 7 балын газар хөдлөлийн аюултай бүс ээ гэж тоцдог байсан. За сүүлийн үеийн судалгаа, ялангуяа сүүлийн 15 жилд хийсэн судалгаагаар бол энэ Улаанбаатарын бүс маань одоо өөрсдөө ойрхон Улаанбаатар дотроо бид нар ч одоо аюулт бүстэй болчиход байна шүү дээ. Газрын хуучин бол могод одоо бүрэн бүтээлийн нуруу гэж ярьдаг байсан бол Улаанбаатарын хустай хойшоогоо одоо гүнжийн орчим. Тэгээд энэ эмээлтийн орчимдуд газар хөдлөлийн хүчтэй газар хөдлөх тийм болцтой бүсүүд тодорхойлогдчихдаг. Ерөөсөл Улаанбаатар хот дотроо байх нь шүү. Тэгэхээр дотор нь тэр одоо 7 хэвээр байна уу? Одоо бол Улаанбаатар хотыг бол 7, 8, 9 балын ангилд хуваацсан байна. Одоо 22 дуу шүү. Өндөр энэ чи. Тэгээ яг хуу ерөн газар хөдлөлт маань дахиад ярихад бол өөрөө бол хүний амьд шууд эрсдэх магадлал нь бол эрсдүүлэх одоо насруулах одоо алах одоо хүний амь хорохтын магадлал бол маш бага. За мэдээж хүчтэй зохино. За гоголтан дахиад хөдөлгөөг ярихад бол нэг эмхтэйгийн дурсамж байдаг. Одоо ингээд хүчтэй ингээд савлгаа одоо чичрхийл мэдрэхээ гэрээсээ гаргаж ийсэн. Тэгэл ухаалц гэж. Тэр нь юу байвал маш тийм одоо газар нь бол алгадаал одоо хүчтэй зөксөнтэй л адилхан нокаут одоо мөн ухаалтчих. Ромхон зур. А тэрнээс одоо амь насыг авахд хамгийн гол аюул нь юу авч бидний өөрийн бүтээсэн байшин барилга. Одоо хамгийн их эсэл нэмдэг байгууламж юм аа. Тэгэхээр бас сонир байгаа шүү. Нэрэл одоо газар хөдлөлөд хүн хэр талд явж байгаад айхтар 8 бал хөдлөлөө гэж бодохоо зүгээр нэг унн үсттэй тий. Үсрээл унн тайгуу зүсрээл ухаалтна. Гэтэл энэ барилга байгууламжид даруулах аюул гиснээс одоо Улаанбаатар хот ч өөрөө их
хот төлөвлөлт бас жоохон тийм сайтай хот бол хот биш үү дээ. Ойрхоорхон шигүү барилга өндөртэй өндөр нарийнхан барилгууд бас их олон байгаад байдаг. Тэгээ азар одоо энд бас хүчтэй газар хөдлөөг учраас бид нар эрсдлийн огт мэдхгүй ингээл тэр байр шинда аз жаргалтай амьдраад байдаг. Тэгэхээр хэрвээ таад бас судалгаа хийж байгаа шүү дээ. Мэдээж бүх юмыг судалж байгаа юм чинь муугаар ч нэг үзэн сайнаар ч нэг үзэн. Муугаар нь үзэхэд хідэн баалын газар хөдлөхөд Улаанбаатар хотын барилгууд зад эрсдэл учраас эхлэх үү. Хідэн баал болоход норж эхлэх үү гэдэг юм уу? Одоо энэ дээр бол яг хуучнаан төлгөөр 7 баал бүсэнд баригдсан хүчтгэлийн хийцэн байшин барилгууд бол мэдээж 8 баал гэхэд одоо норох эрсдэл маш өндөр. Энийг бол одоо JICA-гийн байгууллага, манай байгууллага онцгой байдлын ингээд хамтарсан нэг 13 оны тайлан байдаг. Эрсдлийн үнэлгээ өгсөн. Энэ дээр бол Улаанбаатар хотын ерөн дийлэнх байшингууд одоо ялангуяа 1990 оноос өмнө баригдсан байшингууд норна гэсэн тийм. Насчилтаас бас болж насчил байлгүй яг хаа одоо хамгийн 40 мянгатын байшингууд гэхээр 1958 оноос баригдсан. Зураг төсөл нь тэнцээ байсан. Тэр хувьдсан байшин манай Улаанбаатар хотын захиргачийн албанаас бол байдаг одоо барилгын хийц загварыг хяндаг байгууллагууд. Энэ дээр бол маш одоо том дүгнэлт хийцэн байгаа ер нь байшингуудыг бол аль тоор бэхжүүлэх хүчтэй хийх шаарлалтаа гэсэн тийм дүгнэлт гарсан гэдэг. Насжилтаас гадна өндөр ордог ер нь эрсдэлт. А өндөр бас сонилдоо өндөр бол өөрөндөө давтамж байдаг. За. Зарим тохиолдолд айгуул Улаанбаатар хотын орчимд жишээлбэл маш хүчтэй хөдлөхөд энэ өндөр байлгууд мэдрэхгүй өнгөрч. Тэр давлгааных нь өөрийнх нь давтамж нь гарахгүй одоо давтамж нь одоо өөрт нь таарахгүй болохоор тэр байшин баг ингээд жохоол цавлаал өнгөрч. Ийм бас магадл байгаа. Бас сонинд энэ би бол бодохоор өндөр болоод ангаар амархан унтчих юм шиг. Ингээд гээд бодоод байсан. Ер нь бол сүүлийн үед баригдсан өндөр байрлалууд бол хийц цаг үеийн хувьд бол бүрэн цотгомл. Тэгээд тоошоо фундаментийн сайн хийсэн, бэхжүүлсэн болохоор бас нэг 8 баал өчмд бас хэрвэргийн нурч хугааргүй тийм бэхжил сайтай байрлалууд хийгээд байгаа шүү. Оо за ашгууд гэдэг сүүлийн үеийн бас барилгын чанар дажгүй байгаа юм байна гэж ойлголоо. А Монгол улс руу гавьд эргээд бас яри. Одоо өмнө нь бол та хэд юм судалгаагаар юм 8 балаас хүчтэй 4 том газар хөдлөлт болж исэн байна. Тэ 10 гаруй хүний 8-аас эрсдэж исэн байна. Байшин барилга норж исэн байна. А Монгол улсын та яг идэвхтэй бүсийг хаана хаан гэж ер нь судалгаа гарсан. За мэдээж хөвсгөлд байт юм байна. Ховдод саяхан нэг бас нэг газар хөдлөлт. Ер нь бол би энэ зургийг үзүүлчих гэж бодож байна. Энэ одоо одоо энэ чинь ингээд л улаанаар харуулсан 2020 оны одоо газар хөдлөлийн идэвхтэй зураг байж байна. Одоо хаан хөдөлсөн байна. Одоо Улаанбаатар хот орчин байж байна. Одоо хойшоо байгаль нуур орчин байна. Мэдээж газар хөдлөлт маань өөр хил хязгаар байхгүй шүү дээ. Одоо жишээлбэл сая 9 сард болсон Эрхүү мужийн Саяны нуруунд орчим гэд байгаль нуурын орчим ирэг дээр тэр чинь нэлээд хол газар 700-650 км байхад Улаанбаатарт мэдэржлээс нэр. Тэгэхээр ингээд харахад бол ер нь Улаанбаатар хотоос баруун зүгт байгаа ихэнх нутаг дээр бол зөнгөлөх 90% тоогоор бол 90% тэгээ хүчээрчсэн илүү хүчтэй газар хөдлөлт болдог. А зүүн тийшээ бол харьцангуй бага, тоогоор бага, хүчинч арай сул. Ингээд газар хөдлөлт болдог. За энэ дээр бас нэг анхаарах юм бол одоо Монгол оронд болж байгаа газар хөдлөлтөөс бид нэр судалгаа хийгээд үндсэндээ нэг ийм ерөнхий мужлын газар хөдлөлийн одоо ерөнхий мужлын аюулын ерөнхий мужилсан гэж зураг байдаг. Энэ бол 1983 онд хийгдсэн зураг. За энийг одоо хөгжүүлээд бид нэр дараачийн шатны газар хөдлөлтийн одоо зургуудыг одоо шинэ баримтаар бол баталгааж одоо хийцэн байгаа. Гэтэл энэ одоо хараахан одоо яамнаас бол баталгааж явааг бид нэр одоо өөрөх судлаач. Тэгвэл нэг хол өөрчлөгдөв байх тийм. Нэг айхтар хол өөрчлөлттэй. За энэ дээр ингээд явж итэл бид нэр бас нэг сонин энэ одоо бодвол ногоон нь эрсдэлгүй гэдгийг чинь ингээд улаан тусмаа одоо 5-6 одоо манай баруун аймагуд бол 5-6 баалын бүсүүд ороод авчих. А за энэс илүү бол баг хөдлөхгүй л гэсэн үг байна тийм. Магадл маш бага юм байна. Одоо хөдлөх магадл бол 10% л тосч байгаа. А за хөдлөх магадл. Одоо яг энэ тод улаанууд чинь бол одоо аюул тавьж ирж байна. Одоо Улаанбаатар хот тод улаан бол 9 баалын бүс гээд орчих жоо. Яг одоо хагарлуудад байгаад явчих. Яг л ус ховд байх. Энд бол ховд ус одоо Баян хонгор. Тийм байна. Ингээд урагшаад өмнө говийн нутгууд дээр яг ингээд өмнө говь руу орж ирж байна. Энд ч нэг хөвсгөл байж байна. За ингээд нөгөө могод чинь чи байж байна. Ийм хөвсүүд байж байгаа. Тэгэхээр бас ер нь Монгол орнч бол ер нь их төвтэй юм биш үү? Итвэвтэй, итвэвтэй. Тэгээд одоо энэ дээр бас сүүлийн үед бид нар бас нэг сонин юм ажиллаад байгаа. Энэ Дорнод мат цумын орчим хүчтэй газар хөдлөлт. Тийм гэсэн нэрээ сүүлд бас энэ чи одоо Нодлонгоос одоо 2020 оноос эхэл 4 магнитуудын газар хөдлөлт. Нилээ олон болчлоо. Тэр үед 5.1 магнитуудын газар хөдлөлт болсон. Энэ нь бол одоо бас бидний үдж байгаа бол хүний үйл ажиллагаатай холбоотой.
гадрын тусны албартай холбоотой болов. Анх цав маш хүндэн байгаа. Ерөн анх цав бол байсан. Тэгээд албаралт явахаар чинь бол тэр тусыг шахаж аваад ус хийн. Одоо одоо албаралтын процесс бол тийм технологийн процесс бол ус шахдаг. Усны даралтаар гарч. Усны даралтаар гарч. А тэр ус нь өөрө тосноос илүү одоо хүнд нягта одоо тэр байдг болохоор газрын тийм одоо ан цав руу илүү ороод чичирхийл байн гус. Гэтэ яг технологийн процессээс ингээд гарч байгаа зүйлд нэг сайн одоо юу гэдэг бидэрт нэг сайн тал нэх бол маш хүчтэй хөдөлдөг. Ерөнхийдөө л ингээд дөргиол чичрээл хийдэг. Яг 5 баал 6 баал гэж яваад байдаг. Магнитуд нь чинь 5.1 хүрс нь бас бараг дээцэг болов. Энд магнитуд нь 5.1 гэдэг чинь тэр бүстдээ голомттой баалар явах юм бол 7 баалын эффект өгч байгаа. Тэгэхээр бид нар энэ баруун аймагт чинь зүүн аймагт чинь 6-5 гэд үнэлцсэн байдаг. Тэгэхээр энэ нь 10% хэтрэх магадлал нь гараад ирцэн. Тэгээд одоо энийг бол даруйхан одоо бид нар бас судлахад төлгөө гаргаад бас сони юм а тий. Сууж байгаа. Яг бол энэ чи бас дахиад нөгөө жижигхэн бүдлүүдэд бүртгэж авах гэж бас олон төрлийн одоо нэг 3-4 станцын чи байрлуулах шаардлагатай. Одоо хангах сумын орчин байгуулсан шиг адилхан. Тэгэл олон доор хайж нэг 4 станц байрлуулах хэрэгтэй. Тэгвэл бид нар жижигхэн хөдлөлтүүдэд барьж авч нөгөө нэг тооны хайрцаа шүтэлцгийг олж авах гэж. Зүйл өгтлэг ажиглан тэгээд ирээдүйд болох эрсдлийг урдчиж бас одоо үнэлэх баг зэрэгээр үнэлж таамаглан гэсэн байна шүү дээ. Тэгэхээр нэрэ хүний оролцоотойгоор газар хөдлөлт болоод байна гэдэг чинь өмнөний эрсдэл багтаа газар тий эрсдэл нэмэгдээд байна гэдэг чинь бас л бодоштой нэг зүйл биш үү? Өөр чинь доор чинь хэдэн километр үлссэн ан цав үүсэт байгаа чинь ямар нэгэн байдлаар газар дэлхий чинь ер нь газар хөдлөл маань юу суулдаг вэл бас гравитаци хүч болдог. Нилэн том хүч нь орж байгаа. Газар хөдлөл маань өөрөө юу нас болж ийнэвэл энэ царс манд дээр болж байгаа процесс маань дэлхийн гүнээс ирж байгаа дулааны конвекц. Дулаан ингээл хараад ишээдэг. Энэ нь бол одоо батлагдсан номхон талаа одоо юу Атлантын далаад бол хоёр тишээ төв салаад далаа нь ингээд өргөшөөд одоо манай байгаль нуур шил одоо хэмэ одоо ингээд салцаа доор нь гүндээ бол энэ уул мөр нь үрдсэн байна. Тэгээд Бразил, Африкийн эргүүд дээр байж байгаа эртний одоо амьтны үлдэгдэл, ургамлын үлдэгдэл бол яг адилхан байдаг. Тэгэхээр энэ хуучин бол нэг байсан юм а гэдэг баталгаа болж байна. Зүг зүг зүг. Ингээд ер нь дэлхий чинь ингээд ер нь нийлцэл өөрчлөлөө л тийм ээ салж нийлэл явж идэг гэсэн. А таса ярианд 4.1 магнитуд нь одоо хүнд бол нэг 7 баалаар гэж ярихаар манай энгийн одоо иргэд бол баал магнитуд хоёрын ялгааг сайн ойлгохгүй. Ямар ч байсан газар хөдлөлтийг нэгждэг хоёр нэгж гэж ойлгоод байдаг. Тэгэхээр энэ хоёрыг яг юу гэж ойлгох ёстой байдаг юм бэ? Ер нь бол яг хуу магнитуд баал гэдэг юм аа нь бол ямар нэг юм дээр хэмжүүр байх хэвээр. За анх нэг нь багж байхгүй байхад бол одоо эртний үед газар хөдлөлтэйсэн маш хүчтэй хөдлөлтэйсэн хот суурь нурж исэн гэсний ярддаг байсан бол одоо нэг 1800 оны ихээр бол Итали улсад нэг газар хөдлөлтийн дараа эрдэмтэн тухайн орны эрдэмтэн судлаачд бол ажилласан юм бол модон байшин нэг нурж байна. Аа тоосхон байшин нэг нурж байна. Чулуун байшин нэг өөр нурд тим байна. Өндөр байшин 2-3 тавраасаа бол өөр бол тим байна. Тэгээ ер нь нэг баалын систем гарч ирсэн байна. Модон байшин шил одоо эвдрэх нурах гэдэг баалын систем. Тэгээ цааштай явж байгаа одоо 19-р зууны сүүлэр бол бидний одоо газар хөдлөл хэмждэг багжууд олноороо гарч ирсэн. За энэ нь явсаар 20-р зууны 2-р хагас гэд нэг стандарт явуулсан. Тэгэхээр бид нар л хэмжилтүүнээрээ хаан гэсэн дэлхийд ямар хөдөлттэй хөдлөв гэдгийг нэг одоо шум барьж хэмждэг болсон болохоор бид нар магнитуд гэдэг ойлголт гарч ирсэн. Энэ магнитуд манд газар хөдлөлтөд тухайн газар хөдлөлтөд энэний хүчийг л илэрхийлж байгаа тоо. Аа баал гэдэг маань бол хүнд мэдрэгдэх. Хүнд харагдахад байшин барилга нурж гэн гасавлж гэн гэсэн үг. За танд баярлалаа. Сонирхолтой яриа болсон болоо гэж бодож байна. Газар хөдлөлт гэдэг бол өөрөө хөргөн хүрээний сэдв бас баг ч гэсэн мэдээлэл олж авсан байхаа гэж итгэлтэй байна. Би бас нэмээд нэг юм харуулчихвал Тэр ярилцдаг тийм цаг. За хайлагаас харуулчих тийм ээ. Ийм нэг сайт байж байгаа. Чигмээ энэ дээр бол мэдээллүүд бол өдөр болгон өөрчлөгдөд бич байгаа. Дараагаар нь бол Facebook-ээр ингээд таях юм бол Монгол оронд болж байгаа өчтэй газар хөдлөлтөд мэдээлэл олж болно. Бас илүү дэлгэрэнгүй үзэх хүсэх юм бол за баярлалаа хэмээн үзэгчтэй. Манай Монголын мэдээ сувгаас бэлтгэөр гэдэг өнөөдрийн зочны ярилцлага маань ингээд өндөрлж байна. А маргаашийнхаа зочноор дараа дараагийнхаа зочноор эргэж уулзлаа тэр баяр та.